Улс төрдөх одоо эмэгтэйчүүдийн оролцоо энэ төлөвлөлийн ардчлалтай одоо Монгол орн байх энэ одоо санал дээр үнэхээр одоо дэмжлэг үзүүлсэн Сүхбаатар гишүүн болон одоо Зандарштар дарга нарт бол бас одоо энэ 50 гаруй одоо хүн амын төлөөллийг илэрхийлж байгаа одоо эмэгтэйчүүдийн одоо тэ нэрийн өмнөөс бол бас талархал илэрхийлье гэж бас хүсэж байна. Тэгээ би бусад эрэгтэй гишүүдийг ч гэсэн бас одоо энэ саналыг бол энэ манай энэ энэ материал нэлээ оройтож орж ирлээ. Энэ нэгтгсэн энэ төсөл дээр төрийн байгуулалтын байнгын хорооны нэгтгсэн энэ төслийн одоо 56 дээр байж байгаа. Энэ хуулийн төсөлтэй холбоотой дэмжээгүй саналыг та нар дэмжихгүй байхыг одоо гишүүдээс бас уриалж байна. Ни ялангуяа эрэгтэй гишүүдтэй одоо энэ саналыг одоо босгож өгөөч. А тэгшэрхийн одоо ийм мэдрэмжтэй байхыг одоо та бүгдээс ингэ хандахыг та бүгдээс бас уриалж байгаагаа энэ ташрамд бас хэлий гэж бодож байна. Ер нь одоо өнөөдөр энэ нам эвслээс нэр дэвшигчдийн одоо 20% нь хуулиараа аль нэг хүсих байна гэж бол заасан байт юм бэлээ. Сая тогтсорын дарааг бол бас тайлбарлалаа. Тэгээ яг хөрсөн дээрээ бол эмэгтэйчүүд нь 20%, эрэгтэйчүүд нь бол 80%. Ер нь ирчүүдэд одоо ашигтай ээлтэй одоо ийм улс төр болж одоо өнөө хүртэл бол энэ түүхэнд бол ингэ явж ирсэн юм бэлээ. Тэгээ эргээд ингэ харахад өнгөрсөн он жилүүдэд бол ирчүүд давмгаас ийм төр засаг байсан юм бэлээ. Тэгэхээр 30 жилийн тогтолцооны энэ гажуудал, энэ шудраг бус байдал, энэ тэгш бус байдал тийм ээ. Энэ одоо эдийн засгийн боломжуудыг орхигдуулсан энэ байдал дээр бас бид нэр дүгнэлт цэгнэлт хийх ийм цаг ирсэн гэж бол бодож байна. Тийм учраас та бүгдээ бас одоо тэгш эрхийн одоо мэдрэмжтэй, нийт ялангуяа одоо энэ эмэгтэйчүүдийг эрх хэм гэдэг талаас нь одоо харалгүйгээр тийм ээ. Энэ бол өнөөдрийн одоо энэ завхрал, энэ одоо тийм энэ болгон одоо эмэгтэйчүүд олноор одоо энэ улс төрд байсан бол ингэтлээ газар авч тийм ээ одоо хямралд оруулах нөхцөл байдал үүсэх байсан уу гэдэг талаас нь бас анхаарч үзээсэй гэж бодож байна. За нөгөөдөөгөр сая тогтцорын дараа энэ улс төрийн намын тухай хуулийн одоо энэ шинжилсэн найруулга ер нь дараа нь орж ирнэ л гэдэг энэ ер нь яг хэзээ орж ирэх вэ? Би бол бодохтой бол энэ үндсэн хуульд одоо нэмэлт өөрчлөлт оруулах гэдэг нь улс төрийн намын тухай одоо шинжилсэн найруулга за энэ сонгуулийн хууль энэ гурав бол угаасаа багцаараа явж ийж энэ ач холбогдлын хувьд ч гэсэн улс төрийн суур шинжилгээний чанартай болно. А дээрэс нь улс орны цаашдын хөгжилд бол тийм ээ одоо дэвшил гарнаа ийм одоо энэ гурулаа явж ийж ач холбогдлоо үзүүлнэ гэж бол харж байгаа. А гэтэл одоо ингээд энэ хоёр хууль нь ороод ирчихсэн. Нөгөөх нь хизээ орж ирэх нь бол одоо хилцэх нь хилэлтийн одоо өргөн баригдсан. А хилэлцэгдэх хэсгэх асуудал нь бол одоохондоо ингээд товгүй тодорхойгүй байгаа тохиолдолд энийг бол яагаад гэж яана гэхэлэр тогтцорын дараа ер нь бол яаж тийм ээ энэ одоо бид нар бас нэг зүйлийг ингээд аягуулсаа ойлгох хэрэгтэй байнамаа. Энэ улс төрийн намын тухай хуулийн одоо юу сонгуулийн тухай хууль одоо энэ орж ирж байгаа байдал яг энэ төслөөр нь бол нь шүү дээ тийм үү. Сонгуулийн зохион байгуулалттай холбоотой энэ төрийн байгууллагын чиг үүргийг зохион байгуулах төвшөнд л одоо тийм энэ гол агуулга нь орж ирж байгаа байхгүй да. А гэтэл нөгөө тэгш бус байдал нөгөө нэг одоо тий баян ядуугийн ялгаа авилга хээл ахуул нөгөө мөнгнөөс хамааралтай сонгуул тий энэ байдал чинь өнөөдөр засагтахааргүйгээр ийм одоо хууль орж ирж байна шүү дээ. Тэгээ энэ дээр бид нар анхааралтай хандмаар байна, хариуцлагатай баймаар байна. Ер нь энэ манай орны улс төрийн тогтолцооны одоо суур нь бол улс төрийн одоо энэ намууд учраас бол улс төрийн энэ одоо намуудын хариуцлагатай ил тод нээлттэй дотоод арчлалтай байх талын энэ одоо алхмуудыг бол өнөөдөр яг За дундаа Жин доктор ажлын хэсгийн ахлагч Монгол Улсын Номлогийн дараах асуултанд хариулна. За тэгэхээр сонгуулийн хууль өнөр улс гишүүний асуултанд хариулъя. Сонгуулийн хууль бол сонгууль зохион байгуулах журам байхгүй юу? Үндсэн хуульд гэсэн тэгээ заасан байгаа. Өнөр улс гишүүнээ. Сонгуулийн хууль бол сонгууль зохион байгуулах журам. Сонгуулийг хэрхэн яаж зохион байгуулах вэ? Иргэд улс төрийн намд ямар боломж олгох вэ? Тэгш өрсөлтөд нэг тэгш өрсөлдөх боломжийг яаж олгох вэ? Энийг л зохицуулсан хууль нэгдүгээрт нь сонгуулийн хууль бол за ер нь ирчүүдээс болоод өнөөдөр Монголын нэгэн юм болцсон гэж хараа хэлж болохгүй л дээ. Өхөмиг муу ирчүүд рүү жихэж. Ийм одоо үхэл үхэн юм ярддаг энэ их хурлын энэ дэрэс юм ярддаг манай энэ гişүүд жахан болимор байгаа. Мэдээж хувь хүнтэй холбоотой асуудал байгаа. Яагаад өнөөдөр гендерийн асуудлыг ингэж ярьж байгаа нь вөхөр энэ хувь хүнээс шилтгаалж байгаа шүү дээ. Эцээц Надаас өнөөдөр сэтгүүлч асууж ийлээ. Яагаад квот байдгаа юм? Арт бол сонголт өөр өөрөөр шийдэж шүү дээ.
Яг та нарын энэ зарим нэг хэсэг хүмүүс ингээд нэг нэг гэж чөлжилж оруулж ирэх гээд байгаа юм ингээд. Зарим хүмүүс айгүй дургуутчих. Тэгээ дургуутчих энийг. Тэгэхээр энэ бол зүгээр хувийн шилтгаалж байгаа асуудал байхгүй юу? Шуудхан хэлэхэд бол. Тэгэл нэг иргэдэд шилтгаалал Монголын нийгэмнүүд ийм болсон юм шиг ийм ярилга болох хэрэгтэй гэж би шууд хэлэх гэж байна. За хоёр дахь юм бол улс төрийн нам энэ хууль одоо их хурлд хилцэгдэж байгаа. Энэ гурван хууль хамт яваа. Эхлээд сонгуульд бол өргөн баригдсан. Дараа нь улс төрийн нам бол өргөн баригдсан, хилцэгдсэн. Үндсэн хууль батлагдсан. Одоо улс төрийн нам бол батлагдж байна. 7 сарын 7-ноос өмнө улс төрийн нам хууль гаргана гэж байгаа. Энэ гурав хамт явна. Энэ улс төрийн намыг хариуцлагажуулах, сахилгажуулах, улс төрийн намыг одоо илүү илт хот нээлттэй болгоход чиглэгдсэн ийм хууль байгаа. Энэ хуулийг бол маш хурдан гарах хэрэгтэй гэдэгт бол санал нэг байгаа. Тийм учраас ажлын хэсэг гараад ажиллаж байгаа энэ дээр. За, тэр гендертэй холбоотой асуудлаар бол түрүү би хэлчихсэн дээ. Тэгээ ер нь бол би зүгээр энэ ташрам дэлгэд манай энэ эмэгтэй гişүүд тэгээл нэг сошиалар байх юм явуулаад санал өгсөн гişүүдийн эрхэнд талдаал тэгээл нэг хэсгийг махтаал ийм юм явуулдгаа би бойл гэж хэлэх гэж байгаа. Энэ улсын хурлын гişүүн ард түмнээс авсан мандатын говьд өөрөө санал өгөх хэрэгтэй. Тэрний ханд гоо санал өгөөл явъя. Тэгэл янз бүрээр сорчлого хийгээл ингэ дэгдгээ бойлгох хэрэгтэй гэж би зөвөрөд хэлмээр байгаа юм. Тэгээл сошиал мандалар тэр хэрэгтэй юм тэр ард түмэнд хэрэгтэй юм ярих хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй тэгэл нэг л гендер ярьсан хэд юм байх юм. Цэндийн сандар